За улсын хурал тамхины хяналтын тухай хуулийг мөн өөрчлөхөөр болоод байна. За энэ хуульд өөрчлөлт оруулахдаа тамхины хэрэглээг багасгах, зарим орчинд тамхи татхыг хориглох зохицуулалт хийх саналыг засгийн газар гаргаад байгаа юм а. За засгийн газараас улсын хурлд өргөн барьсан тамхины хяналтын тухай хуулийн төслөөр бол тамхины хэрэглээг аль болохоор хязгаарлах үүднээс тэмцлээ чангатахыг гэсэн саналтай байна. Тухайлбал олон нийтийн үзэр үйлчилгээний газар тамхи татахгүй байх, бас дотоод орчинд тамхи татахыг хориглох саналыг гаргаад байгаа. Хэрэг хуулиар хатуу зохицуулалт хийхгүй бол тамхины үйлдвэрлэл импорт улам ихсэх, хэрэглээний байдал гамшигын хэмжээнд хүрээд байгааг эрүүл мэндийн яамныхан сануулж байна. Одоо сүүлийн 7 жилийн байдлаар үзэх юм бол тамхины үйлдвэрлэл 5 дахин нэмэгдсэн байхад дүнсний тамхины импорт 3000 гаруй дахин нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энэ бол асар их өсөж байгаа үзүүлэлт. За үүнийгээ дагаад нэг хүнд ногдох тамхины хэрэглээ одоо энэ сүүлийн 10 жиллэр ингээд аваад өцгөд сүүлийн 10 жилд нэг хүнд ногдох тамхины хэрэглээ 20 дахин өссөн байгаа Монгол улсад. Тэгэхээр яа харахгүй энэ тамхины асуудал бол манад ийм гамшигын төвшөнд хүрчээд байгаа маш хатуу хуулийн хяналт шаардлагатай байгаа юм асуудал юм аа. За эрүүл мэндийн яамныхны мэдээллээр бол Монгол улс жилдээ 3 тэрбум 400 сая ширхэг янжуур тамхи үйлдвэрлэж бас импортлж байна. Тухайн тамхины 5% нь дотооддоо үйлдвэрлж байгаа. Харин 95% нь импортлж байгаа юм. Цаашдаа тамхины импортыг бүрэн хориглох саналыг удаа дараа гаргаж байсан боловч засгийн газрын төвшин шийдэж чадахгүй байгаа. Бизнесийн ашиг сонирхол нөлөөлж байна гэсэн тайлбарыг эрүүл мэндийн сайд өгч байна. Харин тамхи татхыг хориглох газруудыг тодорхой зааж өгөх тухайд яригдж байна. Манай хэлсэн конвенц чинь тэр нүүпийн тамхины хяналтын тухай конвенц дотор чинь дотоод орчинд тамхи татхыг хориглож байгаа юм байна шүү дээ. Тэгээ тэнийг манай хуульд оруулаад ирж байгаа юм байна шүү дээ. Дотоод орчин тухай тамхи татхыг хориглосон мөртлөө дотоод орчин гэж юу вэ гэхээр нэг дээвэртэй нэг ба түүнээс дээш хамтай ийм л болгоныг дотоод орчин гэж тодорхойлчихэж байна. Тэгээд энэ болгонд хориглочихэж байна. Монгол гэр бас энэ дурах уу? Дотоод орчинд дурах уу? Утаад тамхиг хаан тотхыг хориглосон бэ гэхээр бүх төрлийн нийтийн тээврийн хэрэгсэлд хориглосон байгаа. Олон нийтийн үзүр үйлчилгээний газарт хориглосон байгаа. За шатхуун төгөөгүүрийн газар, шатаах, тослох, тесэрч дэлбэрэх бодис материалын үйлдвэр, нөөцийн агуулах, за зорчигч тээврийн буудал, зочид буудлын нийтийн үйлчилгээний танхим, нийтийн хоолны нийтийн хоол худалдаа баар цэнгээний газар, аж ахуй нэгж байгууллагын ажлын байрны дотоод орчин гэсэн ийм газруудад бид нэр тамхийг татхыг хориглохыг нь ингээд бүр төрлөөр нь заагаад өгцөө. За харин тамхины онцгой алган татврыг нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн саналыг парламентийн зарим гишүүн гаргаж байгаа. Эрүүл мэндийн сайдын тайлбарлаж байгаагаар бол тухайн асуудлаар засгийн газар цаашид саналаа улсын хурлд гаргана гэсэн чиглэлтэй байна. Одоо тамхины эсрэг хууль хэрэгжихгүй байгаа шалтгааныг хуулийн зохицуулалт дутуу хяналтын механизм тодорхой бус байдалтай холбож байгаа юм. Хуулийн хэлцүүлэг цаашид үргэлжлэнэ.